Esse gostinho do Botafogo de 800 tem no Prêmio Turgui! O que vai acontecer? Esse mundo de outro está sem a Haria vai voltar para o mundo do Tissemberg. Esse não tem da Skindara da Arquia Zorenga. Tem que falar você de fonte da Chusquinha e a Frenha tem que enxergada. Esse mundo de outro está sem da Aí eu vou entrar a passear a minha sem a passear com a vida do Botafogo. Eu curti quando a hora que eu quero Сайн хүчтэй багийн өрсөлдөгч хүчтэй багтай танилцлаа. Зэрэг хүчтэй 330 багмаар анга. Хамтарас төвшин баян дэсгч, Оттуя дэсгч хамгийн нар цаанд төсё. За. Бага хөгжөө нэмчихт бол маш эрч хүчтэйгээр дэмжиж байна. Ингээ та бүхэн суултаа тухтай сонов. Садис фашалстагч. За манай Аякта шоу нэвтрүүлэг маань дөрвөн үе шаттай. Ялсан баг нь 300 сая төгрөгийг биднэр нь газар дээр нь авна. Кэшээр авна. А ялагдсан баг нь ялагдагчийн бүжгийг хийх дүрмтэй юм аа. За энэ бүжгийг хийхгүй төлөө бол авиас чадвар, сонсгол мэдрэмж, товчлуур дарах хурд бүхий зүйлээ дайцлахыг хүсэж байна. Ингээд ялагдсан баг, ялсан багтаа ямар бүжгээр хүндэтгэл үзүүлэх нь хамтдаа харцгаая. За бүжгийг л болтой шүү. За, нэвтрүүлгийн 1-р үе. 1-р үед бид бүхэн 9 дуу таана. Таасан дуу болгон танаа багт 1 оноо болон очих болно. Урд байгаа төвчлөрийг дарах шаардлага байхгүй. Зөвхөн таблетэн дээр дууны нэрийг нь бичих ёстой байгаа. Хамтлаг нь дуучин нэрээс хамаа байхгүй. За, танаагийн хамгийн гоё бичлэг нь хэмбэ? Заманы их чаргал юм да. За их чаргал бичээчээр ажиллах нь байна тийм ээ. За тийм ээ. За багийн бусд гишүүд нь аа хэлж өгнө. Зөвлж өгөх ёстой байгаа тийм ээ. За танаагийн хамгийн гоё бичдэг нь. За би байна. За түншээ бичгээр болсон юм байна. Ингээд 9 дуу маань 3-3-аараа сэдв тугаагдсан байгаа. Эхний сэдв өдөр орой шүн гэсэн сэдв юм байна. Энэ өгнүүд орсон ч байж болно, агуулсан ч байж болно тийм ээ. За бичгэн билнэ. Бэлэн. За бэлэн байгаа. 3 дугаар бичс дуусныхаа дараа илгээх төвчлөрийг дарах ёстой. Ингээд эхний 3 дуу ганцдаа таацгаа бичицгээе. Ууж байла гитэл миний хатд цогцох таксиний ад нэг хөөх нөх чигэл хүнд тэр яста мөрх мөхөн байсан. Автор чинцээ. За түшээ явуулсан байна. За ингээд нэгдүгээр үеийн эхний сэдвийн 3 дууд манай багууд маань ямар хариулт илгээсэн байна амттай харцгаая. Аюу амархан дуунууд санагдлаа. Шонхрууд баг чика өдр маму чика. Яа чика. Иж үгч. Намун орой. Намун энэ баг чамун орой гэж. Намун орой чүүчин шүүн гэдэг хариултуудыг шонхрууд баг илгээсэн бол За шүгэрч бүнэвагийнхан чика өдр хоёр дахь нь хариулт алах сүүчин шин гэсэн хариултыг илгээсэн байна. Зөв хариултыг жишүүлээ. Улаан байвал оноо аваагүй, ногоон байвал оноо танаах. Нэг, хоёр, гурав наамуу. За манай шонхрууд багийн одоо мэдлэгээ зинхэнэ болгох үүсэл Black Dogs сэтгэлтэй дэвтэй аа чирэг болоо. За эхний дуулууда Камтан амфийн чика өдөр, Никто амфийн намун орой, харангийн сүүлчийн шүн гэсэн уран бүтээлүүдийг таасан байна. Ингээд шонхрууд ба 3 оноо авсан байна үгүй.
Ингээд нэг үеийн хоёр сэдв хипхоп дуу гэж. Хипхоп дуу явах гэж байна. Сонсөй бичи. Саяны дуунууд бол аюулгүй амархан дуунууд байна. Ер нь караокенд орох лэр чинкэн бодоо олгодог дуунууд байна. Ингээд хариултыг харъя. Ямар юу шүү дээ, тэ? За, шонхрууд баг энэ өдөр уйлах ихгүй хайр. Бусдын хайрыг хүндэл. За, шүхэрч бүнэг энэ өдөр уйлах ихгүй хайр. Бусдын хайрыг хүндэл гэсэн хариултуудыг илгээсэн байна. За, ингээд зөв хариултыг жишээ харъя. Хайкуугийн дуртай өдрийг хаасан гоо хоёр байна. За энэ багуд нам бүгд 2-2 оноо авсан байр үргэ. Энэ бол багц. За, нэг дөрвийн 3 дахь сэдв хайртай гэдэг сэдв байна. Хайртай. Хайртай, хайртай. Ингээд явсан. За явсан. За хамгийн сүүлийн сэдв ямар хариулт ирсэн байна хамтдаа харцгаая. Шонхрууд бол аавда би хайртай бодол зүүндээ би хайртай гэсэн хариулт илгээсэн. Шүхэрч мөний баг аавда би хайртай чамда би хайргүй байхын аргагүй зүүндээ би хайртай гэсэн хариултуудыг илгээсэн байна. Ингээд зүү хариултыг дишүүлээ. Бодлын чамда би хайргүй байхын аргагүй харангийн зүүдэндээ би хайртай гэсэн дуунууд байсан юм байна. За ингээд шүгэрч бүнэ аваг 3 оноо авда баяр үргэ. Шонхрууд баг 2 оноо авда баяр үргэ. За үзэгч таарихтай шоу нэвтрүүлгийн маань 1-р үе өндөрлөж байна. Нэвтрүүлгийн эзэмшээ ажиллаж байгаа Skype Group ирээдүг өнгөл нэвтрүүлгийн 2-р үе уулзлаа түр баяртай. Эрт цэргийн баяр буюу зэсэгт бичний бас 98 жилийн боллоо. За ер нь манай 337 дугаар ангийн одоо оролцогчд маань ямар ямар албан тушаал хашдаг улс вэ? Ер нь бүгд л орсоор ярьдаг улсууд байгаа шүү дээ. Ойлгомжтой. Агаарын улсууд учраас тийм ээ. За 337 ангид холбоор одоо тагны хангалттай орлоод команд бичэн байрын дараа гэдэг. За. Одноог явж. Хорооны командын байрын дэвтрүүн байлын өдрөөр зэр энэ ангид 3 дахь жилдээ ажиллаж байна. Аа за за хангалт. За би бас ажиллахын шинэхэн офицерүүд нэг байгаа. Байлын нэсдэг төрийн эскадрилийн нисэх багийн захирагч авна шилбэр алдварч байгаа. Дараагийн зочд бол нисэх буудлуудын удирдах газрын одоо
харьяа байгууллагууд гэж явах уу тийм ээ? Харьяа одоо бизнес хөгжлийн тасаг гэж байдгийн байна. За мөн зарчим үйлчилгээний алба. За тэгээд аюулгүй байдал хамгаалтын алба гэдэг бол миний бодлоор хамгийн чухал алба болсон юм шиг санагдаж байна л да. Би бас сайн мэдхгүй. Мэдээж одоо хилээр юу нэвтрэх үү, ийх үү тийм ээ? А тэр зөвхөн дотор одоо 20-той бараа бүтээгдэхүү байна уу энэ тэргээд. Та бүхэн мэрэгчлээ өмөрч яриач. Инх жаргалын үед. Өөрсдөө бас танилцуулаад. За би болохоор Чингис хаан улсын нисэхүүдийн зарчмчлэгний албанд ажиллаж байна. Аюулгүй байдал гэдэг бол манай нисэх буудлын ер нь нисгийн салбарын хамгийн чухал хамгийн одоо энэ тэргүүнд тавигдах юм асуудал байдаг. За бизнес нөхцөлийн хамт олныхоо тухай ярил. За юу гэн яадаг вэ? Ерөнхийдөө нисэх буудлын удирдах газар гэдэг маань 6-3 хилц 6 тасагтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Мөн харьяа байгууллагууд болох Чингис хаан улсын нисэх буудлын аюулгүй байдал хамгаалтын алба Улаанбаатар хотын шинэ нисэх буудлын ашиглалтын өмнөх захиргаа, мөн газрын тусгай үйлчилгээний алба, дээрээс нь мөн одоо Монгол Улсын байрлалтаа орон нутгийн нисэх буудлууд маань бид бас саяалтаа ажилладаг байгаа. Хамт олон мэдээ хэлж өгчлээ. Танаа бас нэг баяр болох гэдэг байгаа би бас. За, тэр бол хэн ярьж? За, маа байгууллагын одоо 1996 онд 8 сард байгуулагдсан. Тэгээд иргэний нисэхийн хөдөлгөөний хөдөлгөөс үүдлээс хамгаалах иргэний аюулгүй байдлыг хангаж сүүлийн тоногт хөрөмжөөр хангахдаг. Яг 3 чиглэлээр одоо ажиллаж байгаа. Нисэх буудлуудыг удирдах газартаа хамааралдаж. Хаалт хамгаалалт болон үржлэг шалгалт, камерын гэсэн 3 инэлтээр. Тэгээд сүүлийн өнгөрсөн 2 сарын хугацаанд хэд ер нь олон улсын нисэх буудлаар зорчигчдээ өөрсдөө тайхамшгүй байдлаас олж гэгдүүлсэн 30 цагийн ийц зүйл болон бэлэмгийг одоо буцааж гисэн. Ер нь яг аюулгүй байдлыг ер нь бол яг бүр хангаж ажиллаж байгаа. Иргэний нисэх За баярлаа. Ажлаа амжилттай. За. Манай бахир цофор аюулгүй хамгаалтын албаны ажилт учраас аюулгүй хамгаалтын албанд танилцуулчлаа. Би одоо аппаа жоох өмөрчлөө. Төлөөлөл. Мэдээлэл төвшүүлээ. За тэгье. За Монгол улсад нисэх хүчин үүсчүүлсний түүхт 94 жилийн ой энэ жил тохиож байгаа. 5 сарын 25-ны өдөр бид нар баяраа тэмдэглэнэ. Ингээд одоо энэ нэвтрүүлэгт орж байгаа дашныг тохиолдуулаад нисэх буудлын удирдах газар түүний харьяа газрын нийт хамт олонны нэрийн өмнөөс Монгол улсын одоо өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа нийт одоо мэрэгчлэл нэгт нисгийн салбарт ажиллаж байгаа ажилтан алба хаагчдаа за мөн одоо үе үеийн ахмадуудаа мөн одоо манахаар үйлчлүүлдэг зорчигч үйлчлүүлэгчдтэй нисэх хүчин үүсчихсэний 94 жилийн баярын мэндийг хүргэж байна. 94-98 юм байна шүү дээ. Тэгээ хоёулаа ер нь агаартай холбоотой. Чиглэн дондоо болохоос тэгээ та бүхэндээ ажлын амжилт хүсье ирээд. Ингээ нэвтрүүлгийн 2 дугаар үедээ орё. 2 дугаар үе бол нэгийн эсрэг нэг тоглоно. 6 дуу байгаа таасан дуу болгон танад нэг оноо болгон очино. Удаашруулсан, хурдлуулсан, ухаасан гэсэн эффекттэй тус бүрдээ 2-2 дууг нэгийн эсрэг нэг таах хэрэгтэй. Багаар ярилцж байгаад аль эффектэн дээр хэнийг хуваарлах вэ гэдэг тохирё. Хурц уу? Тэгэл 1-2-3. Хурдлуулсан гэдэг. Ясан нэгээр эхлэх. За нөхөрсөн. Чүгчүгнээгийн удаашруулсны хин тахаар болов. Удаашруулсны. За. Энэ шиг тахаар бол танах удаашруулсны. Шонхрод байгаа. Би удаашруул. За. Би удаашруулсны. Та чи хэлж байгаа юм жаа. Түшөө тах юм уу? Хангаад юм уу? Түшөөгөөс. За түшөө. За тэгвэл хурдлуулсны хин тахаа. За батэрт танахаас хурдлуулсныг. За. Одоо таах юм байна. Үлдсэн хоёр маань бол ухраасан дээр шууд тунаад үлдчихлээ тийм ээ. За ингээд удаашруулсан нууны хоёр Хавсуурын өвнөлтөд болсон хоошоо болсон. За. Яа. Тухайн аа. Илнө. Хавсуурын дээр гараа ойрхон байвал их жаргалаа чамд ашигтай. За. Ингээд удаашруулсан багийн гүшүүд хоёрыг нь хилчгийг хориглоно. Хилдэх юм бол оноо хасан шүү. Удаашруулсан дууны ихний дуу явлаа сонсъё. За гэр тассан. Гэр тасснаар нааша хари нааша. Нааша. Энд чинь хэлээ сатраа алта. Асаа харлаа. За харж байгаа хэлий. Юу fire хамтлагийн бороон дурсах нөлмс. Мөн үү? Ээ. Шумба. Яа их чарда. Эхний дуу маш амжилттай тааж оноо авсан. Хойноос нь хэлж өгөхгүй багийнхантайгаа ярилцахгүй шүү. Йоо ярилцсан. Одоо би айгүй хатуу үзэн шүү. За. Удаашруулсан нөхөний хоёр дахь туу явлаа.
Ингээд хурдлуусан дууны хоёр дахь дуу явлаа. Сонсъё. За, Батэрдэн. Хойноос нь хэлж өгөхгүй шүү. За, яг орж ирэх гэдэг тийм. Яг мэдээд байгаа байхгүй юу тий. Мэдээд байна. Одоо тэгвэл гаргамаар байна надад. Харин яаж гаргах вэ тий? Надад хэлсэн. Хоёр. Хойтлоо хоёр чимээг байгаараа. Энэ хоёр чи амаа өдөхгүй амар ярьдаг хоёр үнэ. За яаж вэ? Тийм доо юм шүү. Дандуу уучрал. Аа. Дандуу уучрал. Ямар доо гэдэг лээ? Ариуна. Доо дэ. Би дуунд их нэрийг мэдээ. Би яг нэг бүдүү баатай санаад байгаа байхгүй юу? Яг нэнд үрчлээ. Үгнэд нь. Тийм үү. Манайх дуулаа авчив. За зөвөө зөв баяр үгэ. За. Одоо хас тууны хоёрыг үрчвэн. Хас тууны хоёр. Хари гаргийн хоёр. Хари гаргийн. Хари хоёр бэлэн болсон байна. Ингээд эхний дуу явлаа. A sound. A sounding. Oink. Зөв штэ, oink. Яа. Хамгийн сүүлийн дуу явлаа 2 дугаар үеийн. Анхааралтайгаараа явсан. За. Никита нүүл үст. Зөв штэ баяр. Ингээд онооны зэрэг ус нилэн болоод ихэллээ шүү. Манай шанхруу дараагийн үеүүд дээр бас хичээгээрэй гэж үсэ. Ер нь саяны дуу орж ирэхгүй нь хангал. Нэр нь орж ирэхгүй. Дуу нь орж ирээд. Дууж байна шүү дээ. Үс үсийг нь бол мэдээд байгаа хөөе. Үс үсийг нь мэдээд байгаа. Чи яг нэг үсний тухай дуу хэлсэн. За, ингээд онооны байдлыг танилцуулъя. Шонхруу баг 8 оноотой. Шоуны нэвтрүүлгийн маань 2 дугаар үеийнхөө өндөрлөж байгаа нэвтрүүлгийг дэмжиж ажиллаж байгаа Skype Group ирээдүг өнгөлнө ингээд 3 дугаар үеэр уулзлаа. Түр баярлалаа. Айх шоуны нэвтрүүлгийн маань 3 дугаар үеийг бид болсон маань оролцож таамаглаж төсөө хөгжөөд дэмжиж таамаглаж төсөө.
Онооны байдал 8.12 буюу 4 онооны зэрэг үсчээд байгаа. Одоо шахуул болон хичээх хэрэггүй болоод тодроод байгаа тийм ээ. За, 3 дугаар үед бид бүхэн дууны мөр таа. За, дуу ингээ явж гэн заяо. За, эхний дуу жишээлбэл дижиталын ЭРК-гийн үнсэж амжааг уруул гэдэг дуу явах гэж. За, энэ дуу ингээ явж яснаа гинц зогсно. Зогсноос хойших мөрийн дуулна. За, мэдээж зогсны дараа товчлуураа уралдаж дарснаар таах хэрэгтэй болно. Хэрвээ товчлуу дарчаад буруу хариулах юм бол оноо хасна. Энэ дүрм энэ үе дээр зөвхөн. Ойлгосон. Тэгэхээр хариуцлагатай байхыг шаардж байна гэсэн үг тийм ээ. За, эхэлгүү. За, ингээд дарахаар үл хэлээ. Үнсэж амжаагүй буруу. За, гэр дассан. Болдоо чамаг хэрэгж бороноор би алхахтаа. За, эрмэнтэг авай. Бороноор би алхахтаа. Яг яг хэлсэн. Мөн бодол хүслээ. Бодол хүслээ. За, юу гэнэ? Бодол хүслээ. А биш. Бодол хүслээ. Оноо хасна гэдэг юм хэлж байгаа тийм. Төрөө айгүй зөв дуулаад байсан да. Болдор. Ослын тоогоор. За, болдор. Дослын тоогоор. Хайртай гэж. Шивнэ. Зүг байна ойрогийн. Одоо маш амттай. Өөрөө өөртөө аюултай ярилцлаа. Ярилцсан хүн нь эсвэл мужиг гар байлаа. Яа, ингэдэ. Дараагийн дуучиг ихшиглэнгийн найр харах чинь буруудаад байл гэдэг. Миний дууч яг байна. Явсаа. Чин засал дээр биш надад таалагдахгүй бай. За, жинхэнэ ураа хайчлаа манай том ахын гоё үг гэдэг нь шүү дээ. За, онооны харилцаа ойртоод байгаа шүү. Манай хэд одоо сандрахгүй болох байлаа тий. Ингээд Никто амплигийн янаг цэцэг гэдэг дуунаас ямар хачин дуулаад байна. Зүг байна юу гээ. Биний хүсэл. Араа тирэсэжгүй штеп. Тавшлуурын ирээдүйн гэрэл. Тавшлуур төрүүл дарахгүй байх хэрэгтэй. За, ингээд дуучин сэрчмагийн дурлал гэдэг дуу бүрийн таацгаа. Хайрын тэнгэр чимэн наран наран хайрын тэнгэр наран гэдэг шүү. Наран ирдэг.
гэдэг нь тингээр нарын гэдэг шүү. Нарын яаж хайрын тингээр нарын шүү. Хайрын тингээр нарын гэдэг шүү. Нарын яаг гэдэг гэдэг гэрэлт нь биш. Нарын гэрэлтэг шүү. Нарын ирдэг шүү. Йоо. Тэгсэд ирдэ. Ингээд хамгийн сүүлийн 3 дугаар үйлчлэлийн дуу тавьж дуу хайна би гэсэн чи хөөхөн явсан. Хөрхөн тэр минь төрөө тэр жишээ мама нааш. Хөрхөн тэр минь төрөө тэр жишээ. Бомм бат тоо наа. Түрэ дэргэш натруудэ. Тэ тэ. Йо та. За явсан. За хоноос нийлчихгүй шүү. Ялангуяа тэр мэсгүй бич бол. Мом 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 мом. Наач мом. Йо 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 йо. Зөв зөв. Эргээ дэрэлттэй чи юм. За хариултыг авъя. Эргээ дэрэлт. Зөв зөв. Сайн бодцооч. Эргээ дэрэлт. Зөв зөв болчтой. Хөрхөн термин бол явсан шүү дээ. Тэрний араас. Эргээ дэрэлттэй чи юм. Бич. Эргээ дэрэлттэй чи юм. Давай, давай. Давай, давай. Хүрээ. Эргээ натруу натруу залгана лөө хүрээд ирнэ гээд хүрээд ирэж гээд натруу натруу за тэрний өмнөх далдах юм нь юу байлаа тэрийг олчод өглөө оно гэж натруу залгана бишээ нөгөө хүрээд ирэх гээд намайг далдна гэдэг байгаа шүү дээ юугаараа далдах юм таачад өглөө таахгүй бол шууд оно гэж хаслаа нэг үг хамгийн ихний үг нүдээ юугаараа далдах юм хөмсгөрөө далдна Яй, мастуу. Уурын дээр гээд мамайг таатуулна. Хөөмөд яасан? Дээд өвсгөрөө дарж чадахгүй юм байна. Яа. Ингээд нэвтрүүлгийн маань 3 дугаар үе өндөрлөө. Онооны байдал шонхроо баг 12 оноотой байна гээ. Дэлж байгаа Skytel Group 9-р өнгөнд ингээ шинэ 4-р өөр удаа тэр баяртай үлдчихтэй. Өдөрт яг та шоуны төрөгийн шинэ 4-р үеийг хэлж хэлэн болсон байна. Оролцогчдоо дахин дахин амжилт хүсье. Амжилт тавьж байна. Я. Дөрөвдөр одоо би бүхэн 1 онооны зөрүүтэй байгаа. Тэ мэ? А шүгэрч бүнэ 1 оноогоор илүүрхэж яваа. За энэ илүүрхэл баг илүүрхэлтэй орохгүй. Учир нь өгөх юм бол 4 дуу таан, эхний 2 дуу тус бүрдээ 2-2 оноотой, сүүлийн 2 дуу тус бүрдээ 3-3 оноотой. Нийтээ 10 оноо хувааж авах боломжтой гэсэн үг, тийм ээ? За, тэгвэл эхний 2 дуугийн бол 2 онооны дуунуудыг дандаа бяцхан хүүхдүүд дуулна. Хүүхдүүд яаж дуулдаг вэ те өнг алдна заримдаа үг орлуулна үг зохион харь хилээр дуулна тийм ээ за сүүлийн хоёр дууг нь бол бид бүхний сонсож заньссан хөгжмөр нь тоглолцсон өөр хөгжмөр тоглолцсон одоо явх цаг боллоо чи гитараар эхэлдэг штэ дран дран дан тэр лимбэр эхлүүл таах нь үгүй юу гэдэг нь те гэх мэтчлээ за ингээд бүгд дэлсэн анхаарлаа хандуулж номин эрдний эхний дуу ямар дуу дуулж байгааг хамт таацгаая Ятарсан хүмүүд За гэр дассан Ятарсан хүмүүд аврах нурмтай даа Ятарсан хүмүүд ачрах нурмтай даа Супер
бат эндрэндийн хаан саяатай орчлоо. Аяа бат эндрэндийн хамтран дуус. Тийм байна. Заамаа гавч болон хүчрэг бол чамдаа. Ингээд дараагийн хүүхэд 3 настай эндрэл ямар дуу дуулаад байна вэ? Ямар дуу дуулаадс? За, зойнт. Хэрвээ сайхан амьдрч байвал анхаа таш. Хоёлын таажиж ялагч алах нь байна. Манай хэд нэгний таачих юм бол жоохон бие сул тавьж болно. Ингээд 3 дуу хамтдаа сонсъё. За тарах шүү. За. Самбата. Титгэр даруулдаг л дээ. Бицхан гарын зүйлс гардуулахар хорооны ахлагч, тэргүй ахлагч эсэ өгтөг өрж байна. Барасуу төсөөлөлт телевизийн хамт олондоо зэтгэгчний 337 дугаар ангийн цагч. За удирдлага хамт олон нийт бие бүрэлдэхүүнийхээ нэрийн өмнөөс та бүхэнд дурслалын зүйлийг гардуулъя. Ингээд энэ бүхэн зүйлийг үргэлжлүүлж байна. Энэ шиг зөвхөн миний шагналш манай телевизийн шагналш шүү. Шонхрод багийг бүжгийн талбай дээр өрчөн. Аа, бүжгийн талбай.